Эй, юу байцгаана, Хэрлэн байна. Өнөөдрийн бичлэгээр хэрхэн cool mate бичих талаар орууллаа. Бүүм. Утасныхаа мессеж рүү ороод тэгээд дээр мэдээж дугаар оруулна. Энэ дээр одоо жишээ нь hey ямар ч хамаагүй өвч болно. За, энэ дээр ногоон товчон дээрээ шууд дарахгүй удаан дарах шүү. За, тэгэнгүүт хамгийн эхний сонголт нь invisible ингэж гарч ирнэ гэсэн үг. Явсан мессеж нөгөө энэ дээр жижигээс томордог ч юм уу те. Эсвэл loud томор. Slam boom dunk хийж байгаа юм шиг баг. За, screen дарангуут хамгийн эхний болохоор ингэж гарч ирнэ. Өө, хувь салхи. За, дараагийн хажуу шиг үлгэлээ. Spotlight. Дараачих нь болохоор шаарнууд. Nice. Дараачих нь болохоор үү, nice. Дараачих нь зүрх. Үү. Дараачих нь лазер. Nice. Хамгийн nice нь шүү. Дараачих нь өө, Happy New Year. Nice. Дараачих нь өө, nice. Миний бичлэг хэрвээ таалагдсан бол дугаар гарч байгаа subscribe дараарай. Бас хонхон дараарай. Бас share. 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 Like, share..